Танд Айдуны мэндчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, Айдуны мэндчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио Айдуны мэндчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та эх нутагтаа болон дэлхийн өнцөг булан бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэндчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зөнч болъё. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг 0543 311 14 51 0507 825 44 22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Ая түүний мэндчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Ая Монгол радиотойгоо хамтдаа байгаа сонсогч та бүхэндээ үргэлжлүүлээд нэгэн сайхан аядууны мэндчилгээ дэвшүүлэхэд таатай байна. За, хайртай хүү Балжин яамдаа төрсөн өдрийн гал халуун мэнд хүргээд хайртай аав ээж хоёрын зүгээс аядууны мэндчилгээ дэвшүүлж байгаамаа. За, бүгдээрээ мэндчилгээний эзэнтэйгээ холбогдъё. За, мэндчилгээний эзэн Балжин яам хүүтэйгээ холбогдох байгаа. Аа, байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, Балжин яамтай холбогдсон байна уу? Би байна. За, Турк улсын Стамбул хотоос Ай Монгол хэмээх радиогоос яг одоо тантай шууд холбогдсон байна. За, баярлалаа. За, энэ цаг мөчид танд төрсөн өдрийн гал халуун мэнд хүргэсэн Айдууны мэндчилгээ ирсэн байгаа. За, хэн гэдг нь мэдээж ойлгомжтой байгаа байх, тийм ээ? За, өчигдөр төрсөн өдөр нь баяран тохиосон хайртай хүү Балжин яам. А хайртай бир мөнхөөдөө та хоёртоо энэ өдрийн мэндийг хүргье гээд хүүдээ өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн гал халуун мэнд хүргье. Хорвоод мэндэлсэн хосгүй сайхан баярын өдрийг хэзээ ч мартагдгааргүй сайхан тэмдэглээрэй. Аав ээж хоёр нь хүүдээ маш их хайртай шүү. За, бас аав болох гэж байгаад нь баяр хүргье. Бирдээ ч гэсэн ээж болох гэж байгаад нь баяр хүргье. Хоёр хүүдээ аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Камертон хамтлагийн төрсөн өдрийн дууг чамд зориулахыг хүссэн байна. Баярлалаа. За, тэгээ хоёр дахь дууг нь миний хүүгийн дуртай дууг нь явуулж өгөөрэй гэсэн байна. Ямар дуу сонсох вэ? Альтов Зигмэн хоёрын төлөөлсөн шинэ жилийн. За, тэгээ. За, тэгээд Камертон хамтлагийн төрсөн өдрийн дуугаа хоёулаа хүлээн сонсчоод эргэн холбогдъё. Утсаа таслалгүй сонсоорой. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Ирж буй ирээдүй тань итгэл сэтгэлээр дүүрэн байж, золгож буй настай зол жаргалаар дүүрэн байг. Хайртай хүүдээ төрсөн өдрийн гал халуун мэнд хүргье гэж Турк улсын Истанбул хотноо ажиллаж амьдардаг хайртай ээж Ариуна болон аав Бат Итгэлийн зүгээс хүү Балжина мөн Мөнхөө Бирдээ Айдууны мэндчилгээ дэвшүүлж байгаа сонсогч та бүхэндээ бид уламжилж байгаа билээ. За, бүгдээрээ мэндчилгээний хайцанд тэгээ эргэн холбогдъё. Байна уу? Баярлалаа. Өчигдөр төрсөн өдрийн баяр нь байсан тийм ээ? Аав ээж хоёрын зүгээс бас өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн баярын мэнд хүргье хүүдээ гээд Айдууны мэндчилгээ зориулж байгаа шүү. За, тэгээ өчигдөр төрсөн өдрийн баяраа хэрхэн тэмдэглэсэн бэ? Яг одоо чи бид хоёр яриаг хайртай аав ээж хоёр нь сонсож байгаа. Найзуудтайгаа гэрийнхэнтэйгээ тэмдэглэсэн. За, удахгүй аав болох гэж байгаа байна тийм ээ? Гоё сэтгэл маш өндөр байгаа хаа аав ээж хоёр нь ч гэсэн хүүгийнхаа яриаг сонсохыг үнэхээр их хүсэж байгаа. Мэдээж сэтгэл бол баяртай. Тэгээд аав ээждээ баярлалаа. Үнэхээр гоё сэтгэл зууч чадсаа. Хайртай шүү. За, баярлалаа. Зэдэ үргэлжлүүлээд таны сонгосноор Ice Top хамтлаг болон дуучин Цэлмүүн нарын хамтран дуусан Шинэ жил хэмээх уран бүтээлийг танд зориулаад хоёулаа эргэн холбогдъё. Баярлалаа. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүр хийн. Хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог инээдээрээ чимээрэй миний хүү. Өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн гал халуун мэнд хүргье. Аав ээж хоёр нь хүүдээ маш их хайртай шүү. Хүний нутагт аав ээж хоёр нь маш сайн байгаа миний хүү. Битгий санаа зовоорой. За тэгээ удахгүй аав болох гэж байгаад нь баяр хүргье. За Бэрдээ ч гэсэн ээж болох гэж байгаад нь баяр хүргье. Хоёр хүүдээ аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайртай ээж Ариунаа, хайртай аав Бат Итгэлийн зүгээс Айдууны мэндчилгээ дэвшүүлж байгааг сонсогч та бүхэндээ бид уламжилж байгаа билээ. За бүгдээрээ мэндчилгээнийхээ эзэнтэйгээ эргэн холбогдъё. Байна уу? За таны төрсөн өдрийн гал халуун баярын баярт зориулан Ice Top хамтлаг болон Цэлмэн нарын хамтран дуулсан шинэ жил хэмээх дуу танд зориуллаа. За баярлалаа. За тэгээд яг энэ цаг мөчид таны хайртай аав ээж хоёртай нь хүүгийнхаа яриаг сонсож байгаа, хүүгээсээ бас үнэхээр гоё сэтгэлийг нь сонсохыг хүсэж байгаа. Тэгээд энэ жилийн төрсөн өдөр маань тэгээд аймаар гоё гоё баяртай үйл явдал их тохиолдсон. Аав ээждээ хайртай шүү. Тэгээд шинэ оны мэнд хүргэе. Урд дээрээ санаж шүү. За тийм ээ, яг энэ цаг мөчид аав ээж хоёр нь ч гэсэн хүүгээ маш их санаж байна гэж хэлмээр санагдаж байгаа. За ямар ч байсан өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн мэнд хүргье гээд аав ээж хоёроос нь Айдууны мэндчилгээ дэвшүүлээ. За манай Ай Монгол радиогийн зүгээс бас танд төрсөн өдрийн гал халуун мэнд хүргэе. Та болон таны гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. За бидэнтэй холбогдсонд баярлалаа. За баярлалаа. За баяртай. Баярын өдөр.